Роман, что ты там, ты что говоришь, снег вот бить на зубами. Монгол улсын зэтгэгчний одоо зэргийн албан агчдын жагсаал орж ирж байна. За, жагсаалын эхэнд одоо тэг одоо 32 дугаар ангийн захирагч Хорондоо Батболд жагсаалын эхэнд явж байна. За, энэ жагсаал салбарын одоо захирагчаар зэтгэгчний Жаништавын ахлах мэрэгжилтэн одоо хаширдан нь явж байгаа. За, Монгол улсын тогийг бол одоо тэг 32 дугаар ангийн захлалслагч Баяр Цогт Ахмад одоо Төгс Эрдэнэ Алтан Түлхүүр нар Монгол улсын далбайг одоо барьж салбарынхаа биеэрлэлтөний өмнө явж байна.